За баярлалаа. Хуулийн төсөлтөд холбоотой санаа хэлэхээс өмнө асуулт асуухаас өмнө хоёр зүйл хэлэхсэн юм аа. За нэгдүгээр сангийн ям, соёлын ям ажиллаа шуурхаа эхэлж байна аа. Талархаж байна. Ер нь соёлын ям байгуулах нь зүг байсан байна гэдэг нь харагдж байна. Одоо манай улсын музей хүүхэд хүүхдүүд нээлттэй болчлоо. Хүүхдүүд музей маш их үздэг боллоо шүү дээ. Тэ мэ? Гэх мэтийн одоо энэ нэг талаас ихэд амархан гэхдээ үр дүн нэг олон хүнд хүрэхээр арга хэмжээнүүдийг авч जैन. Соёлын үеийг хамгаалах ажил дээр анхаарч जैन. Сайн байна гэж бодож जैन. Хоёрдугаарт энэ их том сэдвийг барьж авчи. Манай гишүүд сая хилээд байж штэ. Энэ кино гэдэг бол өөрөө зүгээр урлагаас гадна энэ өөрөө нөгөө түүх, соёл, соёлын үеийн асуудал. Тэгээ энийг дагаад нөгөө түүхийг яаж үзэх үү, яаж үнэлэх үү, үзэл суртал улс төр гэдэг ингээд тэгээ мэдээж киноч өөрөө эдийн засгийн чадхтай холбогддоо явчихсан шүү дээ. Маш тийм эмзэг сэдвийг барьж авсан байна. Тэгээд энэ хуулийг хилцгсгийн дэмжээ шийдэе явах юм бол энэ дээр ажиллах юм маш их байна шүү. Ажлын хэсгийнхаа энийг бол сайн бодолцоорой. Одоо байгаагаараа бол энэ хууль ерөөсө дөрвөн залтал байна. Би тэгж харж байна. За нэгдүгээр нээлттэй сонгон шалгуулах юм байна. Төрөөс сангийн дэмжлэг үзүүлэх юм байна. Мөнгөний дэмжлэг үзүүлэх юм байна. Журмын яам батлах юм байна. Засгийн газар батлах юм байна. Нэг. Хоёрт татварын хөнгөлтүүд үзүүлэх юм байна. А тэрийг татварынхаа хуулинд одоо суулгаж орж ирээгүй, татварын хуулийг өргөн бариаг байна. Нэмэлт өөрчлөлтийг. За гуравдугаар төрийн өмчийн байгууллагуудыг ашиглаж одоо тэнд дээр кино зураг мураг авах юм бол хөнгөлттэй байх юм байна. Хөнгөлөх журам тусдаа гарах юм байна. За тэгээд тавдугаарт олон улсын хэмжээнд одоо сайхан кино мөнөө бүтээгээд яатсан бол тэнд мөнгө шагнал олох юм байна. Ийм л ерөөсөөр дөрвөн залт байна. Тэгээ ингээ харахад энэ их асуудлууд үүсгэнэ. За би бол сая ойлголоо энэ уран сайхны киноноос гадна баримтат кино арах юм байна. За гítэл биш үү цаг үе чи их өөр болж байгаа шүү дээ. Техник, технологи, интернет гэдэг. Өнөөдөр яг юун кино юм бэ? Юун кино биш юм бэ гэдгийг ялгаж салгана гэдэг чи өөрөө айгүй хэцүү болчиход байна шүү дээ, тийм ээ. Гítэл та нар маань хуулийн нэр томьёоны тодорхойлолтоо 4.1.1-д кино гэж техник хэрэгсэл технологи ашиглан олон нийтэд түгээх зорилгоор бүтээсэн дуу бүх төрлийн хөдөлгөөнд дүрс бүхий урлагийн бүтээлэг гэж байгаа. Энд чи ерөөс юу л бол юу оролцож байгаа байхгүй. Би одоо уцаараа та хэдийн зургийгаа аваад тайлбарлаад тэгэл YouTube дээр тавилаа. Яг энэ тодорхойлолт төр бол кино болчиход байгаа байхгүй. Хин ч гэсэн годомжинд гараад видео бичлэг хийлээ. Олон нийтэд тавилаа, тэрийг кино чатар тавьдаг юм уу, YouTube-аар тавьдаг юм уу, өөрийнхөө Facebook дээр тавьдаг юм уу, Twitter дээр тавьдаг юм уу, энэ тодорхойлолт ч юм бол энэ чинь кино болчиход байна шүү. Гэх мэтэр. Тэгэхээр энэ чинь өөрөө нөгөө нэг сайн хэллээ шүү дээ. Нөгөө түүх, соёл, үзэл суртал, улс төр, эдийн засаг, тэгээ хамгийн гол нь сүлдээ техник, технологи гэдэг. Тэгээ тэр дундаа та нар маань энэ кино бүтээхээс гадна түгээх асуудлуудыг оруулад ирсэн байгаа учраас энд харж ярих юм их байна шүү. За дараагийн нэг асуудал юм байнамаа. Энэ Монголд биштэй гадныхан кино хийх гэж их ирдэг ээ. Тэгээ ихэнх нь хийж чадахгүй буцдаг аа. Маш хүнд сурталтай. Асар их хэмжээний мөнгө нэхдэг ээ. Тусалцаа дэмжлэг үзүүлдэг мөртлөө мөнгө нэхэд байдаг, ингээ явчдаг, буцаа явчдаг. За тэр дотроо жишээ нь агуулга нь тэр нөгөө гадны уран бүтээлчийн хийх гэж байгаа уран бүтээлийн агуулга руу нэх ордог. Оо чи ингэж зураг авахгүй, тэгэж авахгүй. Тэр уран бүтээлч чинь Монголын нэг яамны төвшмлэр байтгаа хаан ч гэсэн хинээр залахгүй уран бүтээлээ хийж байгаа хүн шүү дээ. Тэгжээч л тэр чинь уран бүтээлч болж байгаа байхгүй. Тэгэхээр энд чулуун сайдаа нөгөө цензурын асуудал гараад ирж байгаа. Хуучин социализмын үед бол бид нар мэдж байгаа шүү дээ. Одоо манай уран бүтээлчд ярьдаг шүү дээ. Тэр кино хийжсэн чинь тэгээд тэрийг хас, энийг хас гэдээ бид нар ингэж хасаад намын төв хорон дээр дуудаад гэдэг ингээд амуу хөргөлөх шин дэмэлт юм байна уу? Тэгээд төр ингээд энэ кино уран бүтээл урлаг руу оо мөнгө төгрөгөө өгөөд хитэх утгалдаа дороод ирэхлээр тэр нөгөө нэг хяндаг цензуур тавьдаг агуулганд нь оролцдог нөгөө уран бүтээлчийн үзэл бодлоо илэрхийлэх гэсэн чөлөөтэй илэрхийлэх гэсэн процессд нь төрийн бодлогоо шургуулах гэдэг ийм процессууд гараад ирэх юм биш үү гэдэг. Нөгөө цензуурын асуудал учраас гараад ирэх юм биш үү гэдэг. Энэ чинь бол нөгөө үндсэн хуулийн 16 дугаар зүйлтэйг бас л тулах асуудал шүү дээ, тийм ээ. Үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх үг хэлэх хэрэг гэдэг чинь уран бүтээлч чинь бас л байж байгаа шүү дээ. Ялангуяа уран бүтээлч чинь байж байгаа асуудал шүү дээ. Гэх мэтэр энэ хууль чинь бол олон юмний тогтолцоон дээр орж ирж шүү. Энийг одоо сайн харж ажлын хэсгээ одоо ялангуяа ажлын дэд хэсгээ байгуулахдаа шинээр байгуулагдсан яам маань энийг сайн бодож оруулж ирээрээ. Тэгэд энэ бол өөрөө зүгээр
ганц кино биш, ингээд бүхэл бүтэн урлагийн том довтлогооны нэг хэсэг байх ёстой гэж би ойлгоод байгаа шүү дээ. Тэр нь дотроо нөгөө үндэсний 83 чулуун сайд. За, баярлалаа. Мөнгө оруулах гишүүний асуултанд хариулъя. Яг уу энэ ер нь киноны цаана бол асар том олон зүйл одоо багтаад байна. Үндэсний өв соёл. За, тэгээд Монгол улсыг сурталчлах эдийн засгийн ба цорыг бэхжүүлэх боловсон хүчний чадамжийг дээшлүүлэх гээд ингээд бүр цогцоороо бол маш олон асуудал багтж байгаа. Гэхдээ энэ кино урлагийг дэмжих тухай хуулийн одоо ажлын хэсгийн таны энэ сандуудыг тусгаж анхаарна. А тэр цензурын асуудал бол энэ та хэлж байгаа урлагийн ийм зүйлийг одоо кино гэж хэлнэ гэж энэ яг хуулиараа тэр соёлын тухай хууль эдэрт урлагийн бүтээл гэж юу хэлж байгаа вэ гэдэг тодорхой томьёол байгаа. Тэр томьёолыг л үндэслэж энэ залт хийсэн байгаа. Тэг кино одоо урлаг гэдэгт юу хэлж байгаа вэ? А цензурын асуудал бол яг хүний уран бүтээлчийн одоо сэтгэлгээ, үзэл бодол олон зүйлд бол мэдээж энэ төр засгийн зүгээс ч юм уу салбарын яам бол хутгалдаад байх тийм боломж бас бага л да. Гэхдээ бас тодорхой цензур байхгүй баруул юм яахгүй. Монголоос бол Бодровын Чингис хаан гарсан гэж санаж байна. Манай төвөгчд бол эсэргүүцэл үзүүлж ирсэн. Чингис эзэн хааны дөрвөн хүүхдийг дөрвөн өөр эцгийн хүүхдгээр хилж байгаа киног монголчууд өөр завшраа кино хийлгэнэ гэж байхгүй шүү. Тэгэж өөрсдийгөө болвол өөрийнх нь газар нутгаар дормжлуулна гэж хэдий их хэмжээний мөнгө байгаа ч гэсэн монголчуудын сэтгэлгээ, монголчуудын түүхийн үнэлшгүй их үнцэн гэж бас байх хэвээр. Тэгэхээр ийм мэдчлэн зүйлүүдийг бол мэдээж хяналт тавихаа зүгээр арга байхгүй. Тэгээд хяналт тавихгүй гаргачихвал одоо бас бүх асуудал болно. Эндээ хяндгүй юм уу, ийм юм болдгийг юм уу гэдэг ийм. Дээрээс нь байгаль орчинд бас сөрөг нөлөө үзүүлэх тохиолдол ч их байгаа. Кино бүтээж байгаа нэрээр, дэд бүтц байгуулж байгаа нэрээр байгаль орчныг баахан хөжигнүүлж хачаа явах иймэрхүү зохицуултууд бол энэ хуулийн дээр бас нэлээд байгаа. Тэгэхээр бас юу юугүй шууд бүх зүйлд бол хуучин галевлич юм уу тийм цензур тогтооно гэсэн үг бас биш ээ. Бас төр улс байна. Хяналт тодорхой тийм зөвлөлүүд бол мэдээж явах байгаа. А дэмжлэг үзүүлэх тэр зөвлөл өөрөө энийг хэлэлцгий. Би яам биш. Нөгөө борд нь өөрөө хэлэлцээд аль киног дэмжлэг үзүүлэх үү, аль кинон дээр одоо санал сонлоо хэлэх үү гэдэг ийм асуудлууд тэр мэрэгжлийн зөвлөлөөс нь бүрдсэн зөвлөлдөөр явагдах ёстой. Тэр нь бол хараат бас эрх ашигын субъектийн нөлөөгүй тийм л одоо байвал зохистой болов уу гэсэн хуулийн залт явж байгаа. Баярлалаа. За, Батмрын энх баяр гэшин асуултсан. За, баярлалаа. Чулуун сайдын сайд болоод өргөн барьсан биш. Өмнө өргөн 19 онд өргөн барьсан хууль концепц юм байна. За, тэгвэл энэ ер нь киного яг дэмжлэг үзүүлэх үү, энэ киноныхоо хөгжилд саад болох уу гэдэг дээр эргэлзээ байна.